Сайн байцгаана уу манайхаа. Ингээд хэдүүлээ өнөөдөр инээхгүй байх челленж юм. За, тэгээд энийг болохоор энэ бичлэг болохоор нэг газараас олж авсан байгаа. Хүмүүс бараг үзсэн байх. Үзээгүй ч байж магадгүй. Тэгээд инээж болохгүй за юу. Эч зөч зөч. За бичлэгээ эхлүүлье дээ. Анх бол ёстой цовдлог байж тээ. Аа? Тэр жолоочийн тэр толинд нь хаамандаа тэнгуцсан. Карта дахин дарна уу? Карта дахин дарна уу? Яач удаа чи? Хөө е, хурдан орооч. Карта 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 дахин дарна уу? Барапа хүүхэд. Йоо, хичээж өгмээр юм а, дүүгийнхээ картыг аваа гараад ирсэн. Йоо, хүн хараагүй л агаас. Яасан бэ? Хөөе. Үу намайг дууглаад байгаа юм уу? Үгүй эгүй, тэр эмэгтэйг хүүхэн гэж юу, хүүхэд гэж юу? Дун дун. Яана намайг сонссон юм биш үстэй, ямар аймар гарцтай юм бэ? Юу ээ? Хэнийг хэлээд байгаа юм бэ? Тэр эмэгтэйгээ. Хүй. Хожиж хожиж хожиж. Дун дун. Э бол яана үгүй ага. Үгүй үгүй. Ихч үгүй. За за, дуус дуус. За, тэгээд энэ дараагийн бичлэг байгаа. Саяных бол тийм дажгүй дажгүй гэж хэлж болно. Энэ болохоор шөнө болсон явдал гэнэ. За. What's up, Сүги? Юу? Юу гэж байгаа? Аа, сайн уу сүнсээ гэж байгаа. Юу юм юу юм гэнэ? Тэгвэл чамайг What's up, Boogie? Аа, чи юу гэсэн үг вэ? Сайн уу бүдүүн сүнсээ гэж байгаа. Би бүдүүн биш, зүгээр жаахан бангар. Чанарын ялгаа байгаа мó? Тийм дээ. За, тэр яах вэ? Чи ойрд хүн айлгасан уу? Хүмүүс надаас айхгүй байна лээ. Энэ бангар энэ банталтаасаа хэзээ гарах юм бол? За, сүгийгээс айдгүй хүн шахаа байсан. Байна байна. Энэ явдал өчигдөр оройхон болсон. Йоо, өлсөж хөрлөө. Гурван ая хоол идсэн. Яаж цаадах вэ? За, амь биш заяа биш яа тийм. Хөргөч рүү явна. Ваа! Эмэгтэй хүмүүс ингэж идэж болохгүй шүү дээ. Гурван аяг хоол ч гэж. Яна хэн бэ? Наа, юу ч вэ? Юу вэ? Ашгүй сүнс байж ээж нь болов л гэж бодлоо шүү дээ. Юу? Юу? Яа надаас айхгүй юм бэ? Зайлаач. За. Йоо ёо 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 ёо. Чи дараа ялаа гэж намайг дандаа ингэж идэв. За за, боллоо боллоо. Чи өөрөө хүн айлгасан юм уу? Айлгасан гэх нь цаашаа, айлгаагүй гэх нь цаашаа. Ярьж байгаа л ийм аймар байгаа юм чи. Энэ явдал саяхан болсон. Хараагүй л агаас. Энэ нөхрийг яаж айлгах вэ? Гэнэт цочих уу эсвэл? Хой, чи юу үзэж байгаа? Зоологийн бичлэгийг ёстой татаах юм аа. Э? Хүй, би чи ганцаараа хэнтэйгээ яриад байна? Хэн бэ? Шөнө ингэвэл Сүги байна. Йоо, яашгүй миний мөн хайр ирлээ. За, гамбаа. Наа чи одоо хэн билээ? Харин Чи яаж юм байна чи? Юу юу гинэ? Сүндэр багс чи ямар зэв? Сүнс Яасан? Намайг байхгүй жаргаж хандгүй. Чи сүм Чи мунаа байж байгаа удахгүй чиний хэлчих. Энийг барахгүй тодорхой зугтах нь. Тэгж. Намайг боловсон ялгаа юу вэ? Чамайг бодвол би нөхрийг нь айлгасан гээл чи бод. Хөш. Хоёулангийнх нь тооцоо дуусаагүй шүү дээ. Чи явж явж хүрээд ирдэг нас нь тий. Хүрч ирдэг. Сүнсийг харж мараад. Санийх ч өнгөрсөн байхаа. Энэ нэг ийм нэг явдал. Зү. За сонсоо. Харин чамаас хором холдоход санаж өгч гээд байх юм. Харин ч бас чамайгаа цаг минут секундээр санадаг гээл чи бод. Чи хэлээч. Бата бид хоёрыг хэнд нь илүү хайртай юм? Би та хоёрыг хэнд нь илүү хайртай вэ гэхээр Хөөе, Уянга, наа чи одоо хэн бэ? Чи надтай зөвхөн үерхдэг байв үстэй. Яна зүрх. Ийм байсан юм уу те чи? Над харийн дуугаа зогсоогооч тэ. Юу? Стоп, стоп, стоп. Яна найруулагч. Одоо дахиад уурлана даа. Үгүй нээрээ. Хуцдаг мó халтарв. Зохиол дээр чинь тийм үг ерөөсөө ч байхгүй шүү нөхөр минь. Өглөө өлсөд гарсан чи уур хүрээд болдоггүй. Тэр чинь надад хамаагүй шүү зөргөөгөө. Нээрээ За хоёр штэ те. Би биентэйгээ нэг уулзсаных. Нэг сайхан инээгээд баясгалантай нэг жүжиглээд өг дөө хоёроо. Йоо өлсөөд чи инээлгэх гээд. Хатсан сарнай өргөсний өшөө авалт 25 дугаар Стефен явлаа. За инээж жүжиглэх гэсэн те. За үзээд ална. Царай үзэсгэлэнтэй. Чамаас хором холдоод санаж өчөх гээд байх юм. Харин ч бас чамайгаа цаг минут секундээр санах юм аа. Хөөе, Уянга, наа чи одоо хэн юм бэ? Чи надтай зөвхөн үерхдэг үсттэй. Уурлаж орлоо. Та хоёрыг зүгээр л нэг жоохон аз жаргалтай инээгээд гэсэн болохоос бүгдийг чи яг задлаа инээ гэсэн юм уу? Тийм шүү дээ. Өөрөө аз жаргалтай инээ гэчээд. Өөр хүрчлээ. За, би больчихъё. Та нарт яг одоо өөрт чинь төрж байгаа тэр мэдрэмжээр надад нэг жүжиглээд үзүүлээд харуулад үз дээ. Хатсан сарнай өргөсний өшөө авалт 26 дугаар Стефенд явлаа. Чиний харц үзэсгэлэнтэй. Одоо төрж байгаа мэдрэмжээрээ гэлүү. Царай үзэсгэлэнтэй. Чамаас хором холдоход л санаж өгч гээд байх юм. Харин ч бас чамайгаа цаг минут секундээр санадаг гэж чи бодооч. Хааш чи муу инга. Солиороо та нар. Болсоод уур хүрээд байна. Тэр чинь надад ямар хамаатай юм бэ? За болиоч. Бид хоол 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 хоол. За гомн чаны. Гой минь бас. За манайхаан тэгээд өнөөдрийн бичлэг иймэрхүү. Дахиад нэг бичлэг оруулж магадгүй. За тэгээ саяных бол тийм аймар инээдтэй л биш байлаа. Тэр сүүлийн хэсэг нь хад цадлаа юм яа. Энэ бүгд инээж энэ тэртэй. За. За тэгэл өнөөдрийнхөө бичлэгийг дуусгая. Өөр тэгээ надад бичлэг алга та. Саяны бичлэгийг ер нь ингээд хийгээд ээ гэж болж гинүү тийм саяных шиг аним шиг. За аним хэн ч бас хайшин тийм. Монгол аним. Монгол аним. Монгол аним. За тэгээд дахиад ийм бичлэг хийлгэмээр байвал та нар мэдж байгаа. Коммент хэсэг дээр бичээрэй. Би нэг бол өдөр болгон хэлдэг байгаа. За тэгэл лайк дараарай. Subscribe дараарай. За тэгэл өөр хэлэх юм алга та. Бай манайхаан.